Зүүн чандман сайхан нутгийн хаан бахархал болсон охид хөвгүүд. Он цагийн хэлхээнд улиран одсон жилүүд. Орчлонд ховорхон заяах ангийн олон андууд минь. Төв аймгийн Баянчандман сумын ерөнхий боловсролын сургуулийг тэртээ 1986 оноос 1996 оны төгсөгчдийн 30 жилийн ойн уулзалтын галтай, цогтой халуун мэндийг өргөн дэвшүүлье. Ухаан тэлсэн багштайгаан уйран догдлон энэ мөчид золгоё. Уйрлын нулимстай ард хоцорсон уяхан цэнхэр хавраан дурсъя. Хонх жингэнэх дуугаар 20 30 улаан шуугиад хонгор бага насандаан хосгүй үерхлээр ижилдсэн. Нэг айлын хүүхдүүд шиг нэг ангийнхан бид үе тэнгийн нөхөдтэйгэн үймүүлж шуугилдаж явснаа дурсан хөөрөн уулзацгаая. За, энэ сайхан өдрийн мэндийг та бүхэнд хүргэж байна. Ингээ 1986 онд одоо ингээд элсэн орсон дөрвөн бүлгийн одоо ингээд нийт төгсөгчд маань өнөөдөр төгсөлтийнхаа 30 жилийн ойг төгсөөд бид нар талбай дээр хүрч ирж дурсгалын зургаа татуулаад сэтгэл бас их хөөрч догдолж байна. Мөн багш нарыгаа харж бас сэтгэл хөдөлж байна. 30 жил уулзаагүй найз нөхдөдөө бас харж сэтгэл сайхан байна. Ингээд бүх үеийн олон сайхан найзууддаа 30 жилийн ой мэндийг хүргээд амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе, багш нартаа эрүүл энх байхыг хүсэн ерөөе. За, өнөөдрийн 30 жилийн уулзалт маань их сайхан өрнөж байна, сайхан уулзаж байна. Тэгээд багийнхаа найзуудтай, багш нартайгаа уулзах их сайхан байна. Харахаар ингээд хөгжилтэй сайхан дурсамжууд маань сэргээд үнэхээр хөгжилтэй сайхан байна. Та бүхнийхээ энэ сайхан гэгээн өдрийн хаан амар хатан мэндийг айлтган мэндчилье. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ангийн хөөрхөн охидуудаа. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ангийн хөөрхөн хөвгүүдээ. Сайн байцгаана уу, аав өсгийн минь шанаг татаж бас амьдралын минь хамгийн том замыг зааж өгсөн ачин мэргэн багш нар минь ээ. Та бүхнийг хүндэтгэн мэхийн ёсолж байна. Тийм ээ. Өнөөдөр 2024 оны 6 дугаар сарын 30-ны өдөр бид бүхний амьдралд хамгийн том дурсамжийг нээж байгаа хамгийн сайхан өдөр. Учир нь юу вэ гэхлээр 8 дугаарыг төгссөнөөс хойш бид 30 жилийн дараа өнөөдөр уулзаж байна. Анхны маань уулзалт үнэхээр бас сайхан болно гэдэг чин сэтгэлээсээ бид нар бас итгэлтэй байна. Ингээд энэ өдрийн хүндэтгэлийн арга хэмжээг нээнэ үү хэмээн Монгол улсын гавьяат багш Даваацэрэнгийн Дэнсмаа таныг хүндэтгэн урьж байна. Дэнсмаа багш бол маш их олон жил улсад үр бүтээлтэй ажилласан Баянчанман сумын хүүхдүүдийг нэг айлын 3 4 хүүхдүүдийг хүртэл одоо бүгдэнд нь А үсэг зааж ирсэн ийм гайхалтай багш. За, баярлалаа. Энэ дэлхийн гэрэл баяр баясгалан болсон хөөрхөн хүүхдүүд мөн багш нартаа энэ өдрийн халуун мэндийг хүргэж дэвшүүлье. За, өнөөдөр их баяртай байна. Ер нь дуулаад би ерөөсөө тэр 31 гэж нэлээд хүлээсэн дээ. Тэр хүлээхээр чи хоног бас явдаг юм байна. Тэгээд өнөөдөр нэг өглөө эртээ би 5 цагс ирсэн ш. Тэгээ шавь нарынхаа бичээр та нартаа маш их хайртай шүү. Та нараа байнга бодож явдаг. Би Баянчанманы сургуулиас их их ажлаа хийсэн гэж бодож явж бахархаж явдаг шүү. За, баярлалаа. Энэ сайхан багшдаа ертөнцийн нарандаа ивээгдэж, 9 үеэрээ жаргаж, алтан нарандаа ивээгдэж, 10 үеэрээ жаргаж яваарай гэсэн сайхан ерөөлийг бүх шавь нарын өмнөөс өргөн дэвшүүлье. Баярлалаа. Тэгэхээр яг одоо би сурагчдынхаа төлөөллийг бас та бүхний өмнө урин залгахад бэлэн болсон байна. Ингээд сурагчдын маань төлөөлөл болох Төв аймгийн засаг дарга Дэмбэрлийн Мөнхбаатар таныг хүндэтгэн урьж байна. Эрхэм хүндэт ачид багш нартаа, эрхэм хүндэт ангийнхаа найзууддаа энэ сайхан 30 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. үсгээ заалгаж нутаг орондоо нэгдүгээр ангидаа орж байсан бид өнөөдөр төгсөөд 30 жил болсон байна. Багш нараасаа сурсан эрдэм мэдлэгээ, багш нараасаа сурсан ажил амьдралын туршлагаараа бид өнөөдөр өөр өөрснийхөө мэргэжлээр салбар салбартаа ажиллацгааж байна. Манай ангийнхан бол бие биендээ тустай, дэмтэй, нэг нэгнээ дандаа үгүйлж явдаг ийм сайхан хамт олон байдаг. Төв сайхан нутагтаа, Монгол улсдаа, Баянчандам нутагтаа бүгдээрээ сайхан ажиллаж амьдарч байна. Ингээд эрхэм хүндэт багш нартаа, ангийнхаа найз нартаа, та бүхнийхээ гэр бүлд хамт олонд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Баярлалаа. Сайхан баярлацгаагаарай. Бид бүхний баяр дээр баяр нэмэхээр мэдээж хэрэг нэлээдгүй хэдэн уран бүтээлчид ирсэн байгаа. Ингээд та бүхнийхээ өмнө гурван бүдүүн хамтгийн дуучин Уучкагаа та бүхний өмнө орон заалгахад бэлэн болсон байна. Эрхэм сайхан багш нараа та бүхэндээ танилцуулахад бэлэн болсон байна. За, бүгдээрээ заалныхаа гэрлийг өгч. Багш нараа бүгдээрээ та бүхэндээ алдаршуулан танилцуулна. Монгол улсын гавьяат багш Даваа Цэрэнгийн Дэнсмаа багш маань босоорой. Алга ташилтыг ангийнх нь хүүхдүүдээс танд зориулж байна. Нийгэм байнгийн багш Цэрэгзэнгийн Лувсанпүрэв. Дунд ангийн багш дөрвийн байнгийн багш Бүдүүний Туяа Цэцэг. Нэгийн В ангийн багш Бор багш таныг хүндэтгэж байна. Нэгийн Г. Дөрвийн В ангийн багш Эрхэм Баярсайхан багш нарыг хүндэтгэж байна. Нэгийн Г ангийн багш Пүрэвсүрэн. Дөрвийн Г ангийн багш Цэвэлмаагийн Амгалан таныг хүндэтгэж байна. За, ингээд энэ сайхан багш нарт маань зориулаад нэгэн сайхан дуучин хүрэлцэн ирсэн байгаа. Багш нартаа хүндэтгэл үзүүлж байна. Мэдээ сайхан багш нар урдаас нь гудамж жаргаарай.. 86-аас 94 онд төрсөн бүх төгсөгчдөд 30 жилийн гал тогоон мэндийг дахин дахин өргөн дэвшүүлье. Сурангийн Алтан туяа эрхийн хүндэтгэл хүргэж байна. За, сайн байцгаана уу? Төв аймгийн Баянчандаман сумын нэгэн ангийн хамт олон минь ээ. Баярлалаа. Та бүхэндээ дэлгэр зууны энэ сайхан мэндийг хүргэхийн чадсан 30 жилийн өмнө дэгэж дэрвж явсан ангийн хөөрхөн хөвгүүд, ангийн хөөрхөн охидууд, ачиг багш нарын энэ сайхан гэгээн уулзалтанд хүрэлцэн ирсэндээ туйлын их талархаж байна. Та бүхэндээ хүргээн хүндэтгэн ёслоё. Эзэм хүндэт Баярдаржин Болормаа таны Дандаагийн эчин наман таныг хүндэтгэн хүргэж байна. Бямбасүрэнгийн Бат Золмон таныг хүндэтгэн хүргэж байна. Эдгээр хүүхдүүд маань бид бүхний золиосон хүмүүнлэгийн ач холбогдол байнгын хэрэгтэй оролцдог, ангийнхаа зовсон зүдэрсэн ядарсан бүхий л хүмүүс тус дэм болдог, ангийнхаа баяртай жаргалтай бүхий зүйл хамгийн их дэм болдог ийм сайхан авьяатай хүмүүс байгаа юм шүү. Энэ хоёроо бас гайхамшигтай албан тушаалын. Төв аймгийн засаг даргын хүндэт чуу бишээ эрхэм хүндэт сурагч Баярсайхан таныг Баярсайхан тайзанд ирж байна. Аймгийн төв эдийн засгийн соёлыг хөгжүүлэх үйлдвэрийн оюун ухаан авьяас мэдлэгийн зориулан хөдөлмөрийн өндөр амжилт гаргаж олон улсын өндөр жишээ ширүүхэн ажилласан тул таныг баяр хүндэтгэл өндрөөр өргөж Төв аймгийн засаг даргын хүндэт чуу бишээ шагнав. Төв аймгийн засаг дарга Мөнхбаатар 2024 оны 6 дугаар сарын 30 гэсэн байна. Эрхэм хүндэт Баянжаргалын Ариун Туяа таныг хүндэтгэн хүргэе. Эрхэм хүндэт Найдангийн Пүрэвдорж таныг Төв аймгийн хөгжил зөвлөмжөнд оруулсан өндрөөр Төв аймгийн хүндэт тэдгээр шагнав. Төв аймгийн засаг дарга Мөнхбаатар гэсэн байна. За, бидний бас ингээд хэлбэл салбарын тэргүүний ажилтнтай болж байгаа үнэхээр таатай байна. Бүгдээрээ самбар самбартаа мандаад ажиллаарай та бүхэндээ. Хамгийн гайхалтай, хамгийн нандин, хамгийн ариун үеийг одоо хамтдаа өнгөрөөсөн та бүхэндээ ахин дахин 30 жилийн баярын мэндийг хүргэе! Өнөөдрийн дурсамжийг хамтдаа бүтээцэж байгаад баярлалаа гэж нийт ангийн хамт олондоо бүгдээрээ баяр хүргэе. Энэ үргэлжлэн хийж байгаа уран бүтээлчдийн зүгээс, Тагтаагийн зүгээс, миний зүгээс, за тэгээд манай Номингийн Төгсөн ахын зүгээс хүрч ирж байгаа нэр хүндийн хэрэг юм шүү. Өнөө орой бүгдээрээ гоё сайхан өнгөрөөцгээе. 10 жилийнхаа 30 жилийн ойг одоо өнөөдөр тэмдэглэж байгаад нь та бүхэндээ сайн сайхныг хүсье. Та бүхэндээ дахин дахин баярын мэндийг хүргэе. Төв аймгийн 1986-аас 96 оны эзэгчид төгсөгчдийн Мөнхтөв сайхан нутаг төрийн бус байгууллагаас та хэдийгээ зориод ирсэн байгаа. Тэгээ Хосоо маань бас манай ТУЗ-ийн гишүүн. Тэгээд ингээд ТУЗ-аараа та бүхэндээ зориулаад нэг жижигхэн бэлэгтэй ирсэн. Тэгээд тэрийг та бүхэндээ бас өгье. Найзууддаа 30 жилийн баярын мэнд хүргэе. За, энэ өдрийн амар амгалан айлтгая. За, тэгээд бид нар 1986 онд нэгдүгээр ангид ороод одоо өдийг хүртэл 30 жил болж байгаа юм байна. А тэр уулзалтанд манай анги хамт олон манай анги чинь 32 хүүхэдтэй байсан тий. Гэги. А тэндээс хэдэн хүүхэд ирсэн? 10 14. 14 5 хүүхэд ирсэн байгаа. А ер нь ирсэн сайн гэж одоо бид нарт бол ойлгож байгаа. А тэгээд энэ ойн арга хэмжээ их сайхан болж байна. Цаг агаар нь аятайхан байх юм. А бид нар ч аятайхан зөв байцгааж байна даа. За. За би баяр. Зохион байгуулсан найз нартаа баярлалаа. А зохион байгуулсан. Бүх нийт төгсөгчдөд баярын мэнд хүргэе. 30 жилийн баярын мэнд найз нөхдөд бүгдэнд нь, багш нартаа болон найз нөхдөд бүгдэнд нь хүргэе. Баярлалаа. 30 жилийн баярын мэнд хүргэе. Нэгin ангийн хамт олноос Алдраа бяцхан шан нарынхаа алаг нүдийн багш нь мартаагүй. Аашнаа загнуулж байсан чи амилсан бурхан ухаант алдрын багш нь мартаагүй. Тэгээ их том болж сайхан сайхан гонхсон хүүхнүүд сайхан хангар эрчүүд болж тэгээ маш их баяртай байна. Тэгээд багш нь бидний чи хэдэн багш нарын чинь одоо нас уртж баярлж бахархаад одоо нас уртж байгаа. Та нартайгаа уулзах болгондоо л маш их баярлдаг. Маш сайхан байна. Энэ байгалийн сайхан шавь нартайгаа ингээд хоёр өдрийг авч байна. Ингээд шавь нартаа бол маш их баярлаж байна. За миний шавь нар бол одоо ёстой чиний минийгүй алагчлалгүй бүгдээрээ ингээд нэг ангийнх шиг бүгдээрээ явдаг. Би дунд ангидаа ингээд дунд анги ахлах ангидаа бол ингээд бид яасан. Ангиуд холилдоод орсон учраас одоо энэ ангийнхан бол дандаа нэг анги болж явдаг гэж байна. Энэ бол надад маш их сайхан санагдсан. Хамгийн гоё юм бол энэ байгаа байхгүй тий. 30 жилийн уулзалт маань сайхан болж байна. Ангийнхаа хамт олондоо бүгдээрэнд нь эрүүл энх, сайн сайхан ажлын өндөр амжилт хүсье. За анги хамт олондоо 30 жилийн ойн баярын мэнд хүргэе. Тэгээд гоё байна. Эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хоёрхон хоног богинохон ч гэсэн хонгор баганаас цаан эргэн дурслаа. Эрдмийн охийг хүртээссэн эрхэм багш нарт дан үнсэллээ. Энгүй амьдралын далайд хөлгөөн залсан эглэггүй сайхан найзуудтайгаа уулзлаа. Ангийн олон охид хөвгүүддээ аз жаргал гэгээн бүхнийг хүсэн ерөөе. Эргэх орчлонг ээсэн тэр нэгэн нартай өдөр эргээд бүгдээрээн инээлдэн уулзцгаая.